тэгэхээр би танд өнөөдөр зургийн мэдээ хэрхэн оруулах талаар хүргье. За тэгэхээр юуны өмнө мэдээний нэр гэж байгаа. За энд мэдээнийхээ нэр гэж чинь. За тэгэхээр за пүүзний зураг оруулъя гэж бодлоо л да. За пүүзний зураг. Зураг за гарч гөөгцөн. А тэгээд энд ансар авгна. За тэгээд англилаа сонгоно. За хуцаа мэдээл. За энийг аг мэдээж голлуулна. А за мэдээ нэмэхдээ бол мэдээж мэдээл гэх хэсгээр нэмнэ. За ан зургаа анцлахын тулд хамгийн амархнаар нь онлайн Photoshop ашиглая. За тэгэхээр зурга мэдээж Google-ээ сайн. За энэ чинь All Star 2011 гэх зураг дээрээ тарна. За тэгэхээр энд бүүдсний зураг байна. За хэмжээ 600 гэрцгэн. За энэ чинь зургийнхаа холбоосыг авна. Копи. За энэ холбоосоор орлого дээрээ пестийн. За ингээд пүүзний маань зургнууд ороод ирлээ. За одоо энийгээ тэгэхээр мэдээний хэмжээ зураг маань 665 харьцах нь 200 байх ёстой. А гэтэл энэ 600 харьцах нь 336 гэж байна. За тэгвэл эхлээд 665-ыг харьцах нь 200. За ингэж нэг хар өнгөр бодчихъя. За тэгэхээр зургийнхаа хэмжээг одоо 600 за 200 болгочихъя. Ок. За тэг Ctrl A, Ctrl C, Ctrl V. За ингэ ерөөхдөө зургийн ман хэмжээ нэг ороод ирлээ. За зурга байрлуулъя. За. За тэгэхээр одоо зураг манд хэтэрхий жижигэн болчлоо. За өөр зураг нэмье. За нэг юм зураг байна. За энэ зургийг хажуу талд нь оруулъя. Зургийнхаа холбоосыг авна. За чинь холбоосоор оруулах пест. За ингээ ороод ирлээ. За иймэрхүү хамаг бол мэдээж устгана. За энэ бол зургийг гэрчэж авах бага. За ингээж ахгүйгээр зүгээр арилгах чи. Будах дээрээ харангтөө. За ингээл. За одоо зургийнхаа хэмжээг 200. Select a paste. За зөөх дээрээ. За нэг юм хэрэг. За ингээ мэдээний нүүрний зураг боллоо гэж үү. Save. Save. За тэгэхээр одоо ингэж онлайн Photoshop манд хэрэггүй. За тэгэхээр мэдээний үсгтээ одоо зураг апплод хийж оруулах хэрэгтэй байгаа. За фолдероосо ингэ сонгоно. Апплод хийн. За ингэ зураг оруулнаа. Ингээ зураг маань ороод ирлээ. Зургийнхаа тодл текст бичиж өгнө.
Тэнгэ баг зэргийн текст чичлээ. Нэга control A дэлгэрэнгүй хэсэг дээрээ control paste W. За одоо энд зургнуудаа оруулна. За тэгэхээр upload хэсэг манд хэрэг болно. За энэс Google зураг за тэгэхээр за фермер нь хай чи за Jordan фермер бүснүүдийг хай за 800-тэй маш том хэмжээтэй зураг байна. Энэ холбоос энэ авна. Копи. Өдөртөг хэсэг рүү орно, плот руу орно. За энэ сайтаас зураг олох гэж байгаа. Энд дээрээ пейст хийгээд апплод хийнэ. За энэ хэмжээ маань 827 гэж байгаа учраас чи уртын 665-аар тааруулж өгнө. Нэмэх. За энэ дор ингээд зураг маань орсон. За энэ бүтсний зургийг. За энэ бол хэмжээ нь маш бага 400. За албаас энэ авлаа. Копи. Өдөртөг хэсэг рүү орлоо. Плот руу орлоо. Пейст. За зураг маань шууд орох байгаа. За тийм байна. За энэ метр айлгын энд мөдөний зураг гэж байгаа. Энэ дээр мөдөнийхөө зургийг хөксдөг байгаа. За тэгэхээр би за энэ зургийг сонголоо гэхэд айлгах жижигхэн зураг сонгох хэрэгтэй. Ягаад гэвэл энэ мөдөний слайдер дээр гарах учраас чи пист. За ингээд мөдөг илгээх. За ингээд сайтаас харах. За ингээд мэдээлэл маань нэмэгдчихэ. Дэлгэрэнгүй. За нэг имерхүү оруулах юм байна.